Монгол Ардын намын мөрийн хөдөлмөр. Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөрийн заалттай холбоотой сэдвээр та бүхний санааг сонсч ярилцъя гэж бодсон. Мянган цаас судалгаа хийж байхад тэрбумаар нэгдсэн улсуудын хооронд чинь тэмээ ямаа тэнгэр газар шиг байна. Өнөө мө ядарсан улсуудын аваачаа шоронд хийж задарсангууд нь тэр тэрбумаасаа хэд хэдэн төгрөг өгчхөөд их удах юм бол гадаад гараа явчихна. Энэ чинь авилга авсан болоо тэр сая доллар мартчихаад байж байгаа хүн чинь эргээл их хурлын гишүүн болж байна. Авилгын хуулийг бол дахиж өөрчлөмөр байна. Мөрийн хөтөлбөрийн 4-3-8 авилга албан тушаалын гэмт хэрэг томилогдуулах ялын бодлогыг чангатгахын зэрэгцээ. Авилга албан тушаалын хэрэгт холбогдсон хүнийг төрд алба хашуулахгүй гэсэн заалтанд орж байгаа. Төрийн хаалгаар оруулахгүй гэсэн. Монгол Ардын нам.